Хүүхэд бол хүүхэд. Тэд учир мэдгүйгээсээ болоод их баг ямар нэгэн хэмжээгээр бэртэж гэмтдэг тул тэдэнд анхаарал хамгаалалт хэрэгтэй. Өчөөхөн төдий сэрэмж алдахад өөрийгөө ч хордуулж ч болох юм аа. Тиймээс бүх төрлийн эм хиймэн бодисыг өөрийнх нь саванд байлгаж сайтар таглаж лацдан хүүхдийн гар хүрхгүй газар хадгалаарай. Хэрэг боломжтой бол хортой бод заагуулж буй савнуудыг хүүхэд онгойлгож чадхааргүй таглах хэрэгтэй. Хүүхэд бүхнийг амандаа хийж үзэх зуршилтай тул гэмтээж болох зүйлийг холдуулж байгаарай. Хүүхэд андуурч уух магадлал өндөр тул керосин, бензин, бусад химийн бодисыг хизээч ундааны сав, лааз, жимсний чангалын шил аяганд хийж хадгалж болохгүй. Зориулалтын савнд нь тусгайлан бэлтгэсэн шүүгээнд хийж хүүхэд онгойлгох боломжгүй нөхцөлийг бүрдүүлээрэй. Хөрсний бордоор зэргээр тоглож амандаа хийх магадлалтай санан хүүхдэдтэй байнга анхаарал тавьж байгаарай. Хэрэг хүүхд чинь ямар нэгэн байдлаар хорцсон бол доор харах хэмжээг аваарай. Энэ уусан бол их хэмжээгээр ус эсвэл сүү уулгаж бөөлжүүл эмнэлэгт яралтай хандах нь зөвөө. Ялаа шавжны хор уусан тохиолдолд сүү өвч болохгүй. Их хэмжээгээр ус уулгаж бөөлжүүлж эмнэлэгт хандаарай. Хүчил, угаалгын бодис, төрөл бүрийн тос, масл хордсон тохиолдолд бөөлжүүлж болохгүй. Нин даруй эмнэлэгт хандах шаардлагатай. Бага насны хүүхдийг химийн бодис юм тортгоос сэргэлцгээе. Өвөр хангай эрүүл мэндийн газар.